Байна уу? За Мягмар эгчээ. Манай радиогоор дамжуулаад таны төрсөн өдрийг тохиолдуулан таны хайрт хөө Сэрчин намжилын гэр бүлээс мэндчилгээ илгээсэн байгаамаа. Хүүхдүүдийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. Үүний өмнө хамгийн хайртай ээждээ энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Та минь сайхан амарсан уу? Боцоо заяа хайрлан унгаж төрүүлсэн ээжийнхээ буяныг бурхан зүрхний угаас дээдлэн хайрлаж авъя. Орчлонд бидэнд гэрэл түгээхийн эхлэл онцгой энэ өдөр бол миний ээжийн төрсөн өдөр юм аа. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг тандаа хүргэе. Элсэн говийн ширхэгийн тоогоор ээждээ би дэндүү хайртай. Эвэлсэн сүүгэн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Ямар ч цаг үед үргэлж хүүхдүүдээ гэдэг ийм сайхан ээжтэй те хүүхдүүд нь үнэхээр их баяртай явдаг. Сайхан ээжээрээ бас хаан ч явсан бахархаж явдаг юм шүү. Ээждээ аз жаргал эрүүл энхийн нормоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Таныгаа уурлаж гомдоож байсан бол хүүхдүүдээ уучлаарай. Та минь сайхан ээждээ хязгааргүй хайртай юм шүү гээд Нандин Хүсэл хэмээх ээжийн тухай сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёулаа хүүхдүүдийн танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Хайртай шүү. Ээж нь ч гэсэн хүүдээ хайртай. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай ээж Мягмар сурэндээ зориулаад хайрт хөө Сэрчин намжилын гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. За, эргээд Мягмар суурь эгчтэйгээ холбогдъё байна уу? Аа нэ. За, тэгэхээр бид нараа бас бичлэг болон хадгалагдаад болдго юм аа. Энэхүү мөчид танд хайртай хүүгийнхээ гэр бүлд бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Хүүхдүүддээ эрүүл энх байж, миний хүүхдүүд ажил төрлөө сайхан эрүүл энх л байвал тэгэл болно доо. Эвээ тэгэл юу бол болно доо гэж мэдээ аз жаргал сайн сайхан нэг. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ уруугийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Таны минь амьдрал бас үргэлж аз жаргалаар дүүрэн байг ээ. Та минь бээсэн бодоорой. Урт насалж удаан жаргахыг тандаа хүсэн ерөөе. За, баярлалаа. За, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. За.